За маш их баярлаа. Төртөө одоо үнс үлж төрийн дээд одон медаль авсан да үнэхээр баярлж байна. Баярлж байна. За би 1976 оноос энэ Хавдаймгийн Дарын сумын мөрөн баригадад эмчилгээ тэжээлийн цэгийн баг эмчээр ихэж ажилласан. Түүнээс хойш одоо үргэлжлээд одоо бас болцлоо дээшлүүлээд ихтэй сургууль төгсөөд үр хөвгчүүдээ сургаад хамтдаа хамтдаа ингээ гэр бүлээрээ энэ мал эмчлэгийн эрүүл мэндийн төлөө хүчин зүтгэж өнөөдрийг хүрлээ. Тэгээд одоо дөрөн хүүхэд төрүүлж өсгсөн ханивтай байл. Дөрөн хүүхдийнхаа гурвын малын эмч болгосон. Хоёр тань яг өнөөдөр хамтраад ажиллаж байна. Нэг нь бас арай өөр салбараар сураад өөр чиглэлээр ажиллаж явж байна. Тэгээ өнөөдөр одоо юу уй уйын ахмад эмчнэртэй хамт ажилласан одоо малын эмчнэртэй залуу бага эмчнэртэй бүгдэнд нь баярлж баярын мэнд хүргэе. Тэгээ бүгдэнд нь баярлалаа. Төрдөө баярлалаа. Үр хүүхдүүд хандаа бас баярлалаа гэж баярлалаа хэлж байна.